Өглөөний минь дүргэ. Ачаа авах гадра эртэн зогсож гин өглөөний 9 болж гин. Хоол манд ирлээ. Им омлет авч идэж гин. За сайн байцгаана уу манайхаа. Энэ 7 өдрийн мэндийг хүргэе. Шинэ бичлэгээр уулзч байгаа таатай байна. NBA play-off эхэлсэн, үзэх юмтай гоё байна. Нөгөө өмнө зарласан байсан giveaway адсад нь тодорсон боловч нөгөө хүмүүс маань холбогдохгүй удсан учраас дахин адсад нь тодруулах гээд Facebook group дээр пост хийсэн байгаа. Тэгээд тэрэнд идэвхтэй оролцож байгаа гэж найдаж байна. За энэ 7 өдрийн ажлын хувьд бол бас л их сонирхолтой ачаа авсан тийм 7 өдөр байлаа. За тэгээд олон юм уушлгүй энэ 7 өдрийн ажил руугаа оръё. За өглөөний минь төргий нэгдхийн өглөө болж юм. Сайхан өглөө байна. Сэрүүхэн халуун яг таарсан сайхан өглөө байна. За өчигдөр бүтэнсэн өдөр гараад 420 майл яваад өнөө өглөө ачаан дээр ирлээ. Нөгөө тэвлэгнүүд хэцээ явж байгаа шүү дээ. Тэгээд одоо энэ таракийг хийгээ буулгаад боосхоор нэмний орнд очиж зогсоорой гэж хэлж чинь тэгээд зогсныхаа дараа татлагнуудаа авъя гэж бодож чинь ягаад гэвэл энэ хооронд бас унчч магадгүй айгүй юу хэцсэн байгаа болохоор тэгээд энийг өгсний дараа 112 майл 2 цаг чимээ дараагийн хийгээ авна. Тэр ачаа нь бол том том гуайлан моднууд байгаа гэсэн. Анх удаа тийм ачаа авч үзэх чинь яг яаж очих вэ гэдгийг сайн мэдэхгүй байна очиж байгаа л үзье. Комментер ирсэн асуултуудтаа бас хариулъя гэж бодож байна. Тарак барихад нас цаадгүй гэж хүмүүс асуусан байлээ. Ер нь гол шалгуур нь бол 21-ээс дээш насны тэгээд CDL үнэлгээтэй байх ёстой гэсэн шалгуур байдаг. Тэгээд дээрэс нь 2 жил тутамдаа эрүүл мэндийн шинжилгээнд ордог. Тэрэндээ заавал тэнцэх ёстой. Тэнд нь бол даралт, мэдрэл, хараа, тэгээд масруулах бодисын шинжилгээ гэх мэт зүйл авдаг. За очих газраа хэлээ. Одоо тэр харагдчихагаа шиг моднууд ингэж очиж авах юм байна. Энэ хоёр трак хүлээж байна. Тэгээд надад юу хэрэгтэй гэсэн бэ гэхээр 8 гинж хэрэгтэй. 8 одоо энэ харагдаж байгаа энэ улбан шар энэ нэг одоо хажуугаар нь тавьсан юм хашлах төмөр тавих юм байна. 8 игнэ. Тэгээд дээрэс нь 8 данэж буюу одоо энэ надад мод хэрэгтэй. Тэгээд 10 татлаг страт хэрэгтэй гэж байна. Одоо тэтрэг гаргаж бэлдээ. Тэгээд энэ хажуугаар нь тавьсан энэ улбар шат төмрүүдийгээ болохоор гинжээрээ хооронд нь татаж чангалах юм байна. Тэгээд тэрний хөдөлгөнгөө болгосны дараа одоо тийм тарагдаж байгаа шиг моднуудаа голд нь ингэж тавиад дээгүүр нь татлахаараа татаад явах юм байна. Нэлээд жоохон ажилтай ачаа юм байна. Би гэхдээ тийшээгээ зогсны дараа заавал чангалах юм байна. Тэгэхдээ ямар ч энэ байж байгаа та юмнуудаа гаргаад бэлдээ тавьчих. Бас ачаагаа авчиад ганцаараа бэхэлдэггүй гэсэн байсан. Ер нь 100-ы баг 99% нь ганцаараа бэхэлнэ. Зарим тохиолдолд яг хүнээс тусламж хүсч болно. Нөгөө ачаа атсан хүмүүсээс нь хэрвээ салхитай заавал 2-3 хүний шаардлагатай байх юм бол надад туслаач гэж тусламж хүсч болдог. Тэр нь тэгээд хүн хүнээсэл болно дөө. Зарим нь дуртай байна, зарим нь дургүй байна, зарим нь мөнгө харна гэх мэтчлэн тэгэл ер нь хаанч тэгээд сайн муу хүмүүс байдгаас хойш тэгэл янз бүр л байдаг дөө. So they said you need 8 chains, 8 binders, 8 dunnage and 10 to 12 straps. Like, they'll show you, you can prepare it and then they'll show you how to lock it.
China уу даа. Yeah. Миний явдаг энэ Midwest буюу Америкийн дунд хэсгийн мужууд ер нь ихэнх нь хөдөөний мужууд байдаг. Ер нь хөвчл айгу муутай гэсэн үг. Тэгэд энд нь амьдардаг хүмүүс ч гэсэн ер нь ялгаагүй энэ газар та тухайн хот тосгондоо бол тэгэд төрсэн, тэнчэнэ өссөн өөр гадны хүн хараагүй начиг онгор нүдтэй Аз хараагүй тийм хүмүүс зөндөө байдаг. Тэгээд зарим тохиолдолд яг бүр тийм жижиг хотын тийм газрын нэг хоолны газар хоол идэх гээд ч юм уу эсвэл тийм хүү газар орохоор бүр ингээд өөртөө нөгөө эвтэй тула үдсэн юм шиг гайхаад бүр тиймгүй байдалтай бас тулгар зөндөөл тулгардаг. Тиймэрхүү газар шүн зогсоод унтахтаа бол заавал хаалгаа төгсөж ирнэ унтах ёстой. Тэгээд болж өгвөл доторх кабиныхаа хөшгийн татаад унтцсан ер нь зүгээр. Тэгэхгүй бол янз бүрийн дэрмийн хэрэгүүд эсвэл булаалтын хаалгын онгоолгол утсын ч юм уу GPS-ын ч юм уу шүүрээ зүгтчихдэг тиймэрхүү юм зөндөө сонсч байсан. Ер нь тэгээд аюулгүй байдлаа өөрөө сайн хангаж явахгүй бол ялангуяа энэ хөдөөний Америкууд бол бас аюултай. Цус ортой тэгээд мэдрэл муутай ч юм байгаа юм билүү. Тэгээд дээрэс нь тэр чинь бүгдээрээ буутаа байдаг болохоор гинжээш биш ч та сайн мэдхгүй байна. Тэгэхээр энэнийс хас чи. Аа энд нь ингэ бэхэлсэн тий. Тэгээ дунд хэсэгт нь их их гинж нүлдэ гэж ялцсан юм байна. Нэг нөгөө запас дугуйгаар энэ ч ингэж тавьчихсан байгаа. Яг муу ч гэсэн яг уу. Дараа нь хэрэг болно аа гэж. Сайн хин байна. Окей. За ингээд чар энэ хоёр шарыг минь хооронд нь ингээд татчихаар ингээд явтал дунд чичгээд хөдлөөд унахгүй болгоод ингээд ярьчлаа юм байна л да. Тэгээд модоо ингээд тавих энэ модон дээр нь очиж байгаа тавих юм. Одоо энэ үлдсэн 8-ын үлдсэн 7-ог нь бүгдийг ингээд шангах хэрэгтэй юм байна. За дууслаа. Бүгдийг шангалчлаа. Энд яагаад ингэсэн юм? За ачаагаа тахаар гайг болчих. За. Одоо тэр нэг тарах дуусчихын ачаалаад. Дараа нь энэ холдуушаар орно. Тэгээд би араас нь орно да. За амар цач. Дөрөв нэг юм байна. Тэгэхээр миний бодлоор бол эхнийхтэй ер нь 3 тэтгэл яваад 3-3-3-3 хүчил яа гэм бол 12 чинь надаа 12 байгаа байлээ. За 3 6 7 8 9 10 11 12 13 14 хавтаа надад байгаа юм. За за тэгвэл тэгээ чи. Аа нөгөө төлрөө гарчихна гараадах.
За дуусчлаа. Бүгдэн дээр нь 3-3 тоглолцсон. Одоо эндээс нэг 8 цаг орчим явна. Замдаа гараа да. Би энэ ачааг анх удаа авч байгаа. Сонирхолтой юм байна. Тэгээд энэ хажуугаар нь тавьсан байгаа энэ улбар шар ашлангуудын болохоор маргааш ачаа буулгах газар үлдээхтэй юм байлээ. Хэрвээ үлдээхгүй бол $1,000 торгоно гэсэн. Марччихъя те гэдэг хэрэггүй. За зөөе да. Олон хүмүүс намайг Тарака танилцуулаач гэж асууж илээ. Миний Тарак бол 2009 оны Volvo 670 гэдэг Тарак 455 морины хүчтэй. Яг өнгө үзэмжийн хувьд тийм сайхан биш ч гэсэн ямар ч байсан ачаага хөргөжих газар нь хүргээд 2 жил хагас явчлаа. Энэ Таракийг анх бол би $100,000 авч исэн. Тэр мөнгөө бүтнээр нь тэр дор нь шууд төлж аваагүй 4-7 хоногт хуваагаад төлөөд авч исэн. За өглөөний минь түргий. Ачаа авах газраа эртэн зогсож гин өглөөний 9 болж гин. За тэгээд ийм лачаанууд авах юм бах та гэж бодож гин. Яг юу авахаасаа мэдэхгүй байна. Бичгэн дээрээ бол газар тариалангийн холбогдолтой тийм багаж төхөөрөмж гисэн. Тэгэхээр яг юу юм мэдэхгүй байна. За тэгээд цас орж гин. Тэгээд цас ороод шууд хөлдөөд гин. Зам нэлээ алтаргатай гулгатай байна. Тэгээд эндээс хурдхан шиг ачаагаа авчаад явъя гэсэн бодолтой байна. Эндээс ямар ч холд идэхгүй бол зам айгүй муухай. Өдрийн халуун арай жоохон дулаан болоод ирэхээр нэг гайг уулч магадгүй. Эртхэн шиг ямар ч замаа хороо гэж үзэж байна. Одоо энэ бас ачаагаа аваад 10 цаг орчим явна. За ачаагаа ачуулчлаа. Хүүтэн байна энэ чи. За юу хийв бэ? Хотал тийм байна. Хийгүү. Юугүй очсон байна. Гонтын хэд бас хийгүү байна. За урталтай энэ хоёрыг татаад энэ дээр хоёрыг татаад энэ фошигтай юмуд нь шингэн биш дотор нь надад төмөр байгаа гэх тэгэхээр хүнд юм байна тэгэхээр хажуу тийшээ өкөрч унах нь гайгүй гэж байна. За 2 4 6 8 10 тэгээд энэ дээр 11 гээд 12 14 хоттер нь 3-ыг чичт юм лээ. 3-ыг татчихсан юм лээ. За тэгэл явъя да. За энэ хэсэг хурц өнцгтэй юм байна. Тэгэхээр энэ дээр нэг булан хамгаалагч тавьчихна. Энэс л ажинд да. Энэ онцохгүй байгаа. За ачаага бэхэлчлээ. Эхнийх дээр нь ингээд бүрийг явуулаад энэ Пошкин дээр болохоор хэрэгсэлж байгаад хоёрыг явуулчлаа. Кроссод эсвэл. За энэ хоошоо ингээд дандаа 2-2-оор явж байгаад энэ дээр нёгийг л явууллаа. Өөрөөр одоо яаж хөдлөж чавсан. Энэний хамгийн дээд талд нь ирмэгтэй юм байна. Тэгэхээр нь юу тавьчлаа? Нөгөө таталгаа хамгаалаад улаан хамгаалагч тавьчлаа. Өргөдөхгүй гэсэн. За ингээд замдаа гараа за. Жохон эвгүй л очив. Унж магадгүй. За ачаагаа авчичаад явж гин. Тэгээд цас ороод юм цаг агаарч уухай. Тэгээд нэг юм хэлэх гэсэн. Мэдхгүй нэг нь сонсоод авсан. За хэрвээ ингээд цас орцсон ингээд зам жоохон онцгүй болтгой улгаатай гэж
бодоод байвал энэ мултихаа явж байгаа машинуудыг харах хэрэгтэй. Энэ машинуудын одоо дугуйлаас нь ингээд тийшүү гараад байгаа, утаа гараад байгаа юм шиг цагаан цагаан одоо ус усрээд байгаа гэсэн харж байгаа. Хэрвээ ийм байх юм бол зам одоо нэг black ice буюу зам хатлаж гүрдэг байна гэсэн үг. Арай жоо хэсэг байна гэсэн үг. Хэрвээ ингэхгүй ямар нэгэн үгүй юм цагаан цагаан юм гарахгүй байх юм бол зам нэлээд альтгаа гутгатай байгаа юм байна. Утаа явах хэрэгтэй, болж өгөх зогсох хэрэгтэй гэж бодох юм боддог. Мэдхгүй нэг мэдээ таа мэдсэнээ гэдэг. Заагч хоол идэв да. Намаг бичлэг хийж эхэлснээс хойш Солонгос, Хятад, Орос, Европ, Австрал гэх мэтлэн газруудад тарак барьдаг хүмүүс аягүй холбогдчихсэн гэж өмнө хэлчихсэн. Тэгээд би тэднэртэй ерөнхийдөө нэг холбогдоод ер нь яг ямар хуу байдгийн, хэдийн хэмжээний мөнгө болдгийн, хоол ундаа яаж зохицуулдгийн, ерөнхийдөө бол говийн үеийн, хэцүүний үеийн, тэгээд ямар боломж үүдэн гэдэг талаар нэг цуврал богино хэмжээний подкаст хийх юм уу гэж бодож байгаа. Тэгэхээр энийг сонсож байгаа тийм хүн байвал бас холбогдорой гэж хүсэж байна. Бензин авчиад эргээд хөдлөхдөө ачааныхаа нөгөө бэхэлснээр сулрсан байна уугүй юу шалгасан чинь. Энэ Porsche-гны энэ татлаг гоё нэлээ сулрсан байна. Бус нь гайгүй байна. Тэгэхээр одоо энийг чангалчаад тэгээ эргээ хөдлөе. За би Мичиган мужийн бүр дээр нь явж байна. Бара Канадын хилцэг аорох явж байна. Тэгээд энэ яг Мичиган нуурын дээхэн талд нь амар гоё гүр байдаг юм байна. Би өмнө нэг л удаа явж үзсэн. Одоо тэр гүр явах гэж байна. Тэгээд ерөөхдөө жоо харахгүй болчихжээ. Тэгээд хэр харагдах юм байгаа мэдэхгүй байна. Ямар ч байсан бичлэг хийгээл үзье. Энэ шараар бичсэн last exit before toll гэдэг ингэсэн байна. Энэ юу гэсэн үг гэхээр энэ тоолоор гарахад бол мөнгө төлдөг. Энэ мөнгө төлөхгүй гэх юм бол одоо энэ хамгийн эхний exit-ээр нь гарцаар нь гараарай. Тэгэхгүй бол гүрээрээ гарах юм бол мөнгө төлөх шүү гэдгийг сануулж хэлж байгаа юм байна. Яг хэдийг төлдөг юм бол мэдэхгүй байна. Одоо тэр харагдаж байгаа миний энэ цагаан энэ iPass гэдэг юм байна. Тэр нь болохоор юу яа аккаунтаа холбоцсон. Тэгээд автоматар миний данснаас мөнгө нь хасагдаад явчихдаг байгаа. Одоо энэ автоматар мөнгө нь хасагдаж уншаад тэгээд хаалга нь авах хэрэгтэй. Онготгүй аа. Тэгэхээр уцсыг та хураад. Минийг уншдаггүй юм байна л да. Өмнө тэгээд би яаж явчихсан? Үгүй төлөөгөө явчихсан байх та. Төлчлөөсөн дааг. За тэр нь ажиллахгүй юм болоо. Одоо тэр open гэсэн рүү н ороод үзье. Тэнд нь хүн байгаа юм шиг байна.
Hi. iPass doesn't work. Thank you. $25 төлсөө. Тэгээ сая ингэ чинь ачаатай одоо тэр дээр ч гэсэн бичсэн байна. Ачаатай трак бол 20 майлын урттай л байв шүү. Тэрнээс илүү хурд явж болохгүй шүү. Тэгээ жижиг машинууд хажуугаар чинь зөрөөд явнаа. Тэгээ санаа зовлтгүй гэдэг чинь. 20 майлаас илүү хурдлж болохгүй юм байна. Тарак барьж байхдаа энэ хажуу талын энэ сайнуудыг бүгдийг тэмдэг тэмдэглэгээнүүдийг бүгдийг маш сайн харж явах хэрэгтэй. Зарим тохиолдолд ингээд зам мамын хаацсан байдаг. Тэгээд өмнөх уулзуур мулзуур дээр нь тэр замыг хаацсан байгаа, тойрж явах хүмүүс энэгээр яваараа маавраа гэж бичсэн байдаг. Тэгээд тэрийг хараагүй явж байгаад хаацсан зам руу тулаа зогсчих магадлалтай байдаг. Тэгэхээр энэ яг юунуудаа айгуулсан харж явах хэрэгтэй сайнуудаа. Таракны зогсоол дээр зогсчлоо. Одоо эн чи 10 12 10 болж байна. Тэгээд одоо нэг 2 цаг үлдээгээд зогсчлоо. Магаш өглөө босоод явчихна. Унтахаас өмнө саксуцаа цууж байна. Энийг дуусгачаад үлдээ да. Одоо нэг 8 минут үлдсэн юм шиг байна. Өмнө нь хэлжсэнчлэн тэгээд би заавал төв газрыг бараадах юм уу эсвэл таракны зогсоол дээр хонохыг илүүд үздэг. Тэгээд мэдхгүй газраа тэгээд харанхууд янз бүрийн газар бас хончвол ивгүй. Азар надтай бол янз бүрийн тохиолдож байгаагүй. Гэхдээ аюулгүй байдал бол хизээд илүүдэхгүй байх гэж бодож байна. За ачаах газар ирчлээ. Энэ хаалга руу баруудын хаалга руу хурцчих шинэ. Яг ингэж харанхуу газар руу хурж байгаа тохиолдолд бол анхаарлаа маш сайн төвлөрүүлээд өөр юм сатарахгүй байх хэрэгтэй байдаг. Би өмнө бас уцаар ярьж байхдаа ч юм уу янз бүрийн байдлаар өөр юм сатарж байгаа тэт дуудаа бас жижиг юм мөрөгдчихсэн. Ялангуяа яг энэ шиг ингээд харанхуу дотгошгоо ордог газар бол хичнээн тойл цэвэрхэн цэлмэг байсан ч гэсэн дотгошогоо чиргүүл яваад орохоор тэгээд үзэгдэх орчин хязгаарлагдаад дотор нь юу болоод байгаа хаана юу байгааг мэдэхгүй байдаг. За ачаа авчлаа. Очилчлаа. Энэ дууных нь урд тойн ингээд мод тавиад энийг хадаасаар буудчлаа. Тэгээд энэ одоо энэс бол тэр харагдаж байгаа хэсгээс гинжээр татаад энэ харагдаж байгаа хэсгээс мөнгө адилхан гинжээр татаад тэгээд эсрэг зүг рүү нь чангалаад очих юм байна. Дөрвөн гинж шиглэн. Энэ дээр хоёр дөрвөн гинж шиглэн тэгээд эхэлчих гэсэн үг. За болчихлоо. Сангалчлаа. Энийг нь болохоор урагшин татаад энийг нь хоошин татаад энийг муу адил урагшин хоошин эсрэг эсрэг зүг рүү татаад чангалчлаа. Айгу хат тэгт. Яв да.
ийм ялангуяа ийм дугуйтай ийм ачаануудыг бэхлээд хөдлөөд явж байгаад нэг 50-60 майлын дараа эргэж цосоо заавал чангалах хэрэгтэй байдаг. Тэгээд тэнд тарака тавьчлаа. Энэ газар юм байна. Энэ хажуугаар нь орохоор айгүй зай багтай юм байна. Тэгэхээр би ямар ч юм төрүүлж бууж очиод асуугатгай хаана тэр ирээ буулгах юм гэдгийг нь төрүүлж очих асуухгүй бол дээшгэ очиж гацчвал хэцүүдэх бах. За асуулаа. Яста балан болох нэ. За энэ нарийнхан гудмаар ямар ч байсан орж ирэх юм байна. За яхаа ороод ирлээ гэж үтэн. Тэгээд намайг одоо энд байгаа энэ цагуур нугаа энэ төхөөрөмжүүдийг тэр хашаанд тулгаа тавьсан байгаа энэ эднэрийг бүгдийг нь холдуулна гинэ. Бүгдийг нь холдуулаад дээрэс нь эднэрийг бүгдийг нь холдуулаад энд окруу намайг ухаан гинэ. Тэгэхээр энэ замд байгаа бүгдийг нь ухрааж агаад бүгд бүр зай гаргаж агаад тэгэл гарах юм байна да. Их ут болов гэсэн бас гайгүй нэг цаг 30 орчим минут хүлээгээд тэгээд юмнуудаа холдуулсныхан дараа би ороод ухарсан. Тэгтээ бас нилээн тайт, нилээн зай багтай газар байлаа. Аа, энэ дэсээ чангалж болохгүй юм биш үү? Судалж болохгүй юм биш үү? Ошоогоо өнхөрч магадгүй сая жоохон дуу гараад байна. Хотлос нь ихлэ судаллаа. Тарак барихын хамгийн хэцүү нь бол ерөөсөө л ухрах. Энэ урт чиргүүлний одоо хойд тал нь хаана байна? Хизээ одоо баруун зүүн тишээ дарах уу? Хаашаа даруул, хаашаагаа ирэх үү гэх мэтчилэн тэрийг бол ерөөсөө туршлагаар л олж авдаг. Анх тарак барьж эхэлж байгаа хүн болгон л адилхан манардаг тэгж яагаад нэг сар барил, 2 сар барьсны дараа бол тэгээд ер нь жигдрээд гайгүй болчлог хүн үнээсээ шалтгаалж яагаад. Би анх тарак барьж эхлээд эхний сарда Пенсилванд нэг газар руу ухрах шаардлагатай болсон. Тэгтээ тэр яг өвөл байж таарсан тухайн газрынх нь талбай нь мөстдсөн. Тэгээд дээрэс нь төв замаас уртлаараа биш бүсөөрө ухарч ордог тийм газар байсан. Тэгээд тэр газарт би өглөө 9-10 цагийн үед очиод оройн 8-9 цаг хүртэл ерөөсө цэвэр яг ухрах оролдлого хийсээр байгаа л таарсан. Ерөөсө чадахгүй байгаад байсан. Сүүлдээ бүр шантраад би ерөөсө энэ чинь чадахгүй юм байна, энэ чинь барь чадахгүй юм байна гэж уурлаад нөгөө нэг компанийнхаа хүмүүс рүү тэгээд өөртөө тасралтгүй оролдлого хийж байгаа тэгээд нэг юм ачаагаа өгсөн. Дараах нь бас Чикагод нэг газар руу ухрах гэж чаддгүй тэгээд нэг ахыгаа дуудаж өмнөөсөө ухруулж исэн. Тэгээд дараа нь бас нэг газарт нэг найзтайгаа бас найзыгаа хойно хойдлынхаа хэсгийг харуул зогсоож байгаад бас өвүүлж таарсан. Бүтээр бас ээлжил зогсоод ээлжилж ухраад бас чаддгүй нилээм болж иж тэгээд сурсан. Тэгэл үнэхээр чадахгүй байгаа юм чи одоо яалтж байхгүй байнгын тасралтгүй оролдож ижил тэр болгоны нэг чинь суурдаг. Тэгээд одоо энд бол энэ компанийн ажилт нь надад тойтлын маань харж өгөөд туслаад байна. Тэгтээ энэ хүмүүст болвол 100% итгэж болохгүй. Ягаад гэвэл энэ хүмүүс өмнө тарак барьж үзсэн ч хүн байна, үзээгүй ч хүн байна. Тэгэхээр яг тарак яахаар хаашаага эргэдэг, зогсох гэж хэр хэмжээний цаг хугацаа зарцуулдаг, тэгээд зай шаардлагатай хэдийн хэмжээний зай шаардлагатай гэдгийг бас мэддэг хүн байна, мэдэхгүй хүн байна. Тэгэхээр ер нь ерөнхийдөө эднэрийн тохиоц зангааг нь хардаг ч гэсэн хэрвээ эргэлдсэн юм байх юм бол хамгийн чухал нь өөрөө бууж харах шаардлагатай байдаг. Би ч гэсэн бас анх чадахгүй мэдэхгүй үедээ бол тэгээд нэг газар руу нэг хаалга руу ухрахын тулд дор хаяж 10 удаа бууж харж ирсэн тохиолдол бас байдаг, зөндөл байдаг байсан. Тэгээд ер нь бол альва нэг юмыг би бол энийг бүрэн чадчлаа, сурчлаа гэд бардж бол ерөөсөө болохгүй. Тэгээд энэ дээр ч ялангуяа маш их хэмжээний мөнгө яригддаг учраас ер нь халаастай л ярьчдаг учраас тэгээд бардж ийж янз бүрийн одоо байшинг нь мөрөгчих юм бол багахан хэмжээний эвдрэл үүссэн байхад маш их мөнгөөр шатах магадaltaй.
ажиллаж байгаа ачуулцныхаа дараа шулуун зам дээр гараад урагшаагаа явуу гэдэг бол бас хаачч гайгүй шүү дээ. Ерөнхийдөө тэгээд жижиг тэрэгтээ яаж урагшаагаа явуу ер нь тэрнтэй төстэй тэгээд арай л жоохон анхаарал болгоомжтой тэгээд явчихд ер нь гайгүй. Хамгийн гол нь л ухрах байдаг. Бас нэг дээрээс нэмж хэлмээр байгаа зүйл бол ер нь ингээд над руу бичиж байгаа холбогдож байгаа хүмүүсийг харахад бол тарах баримаар байна. Энийг л хүсэж исэн гэхмэтчлэн айгүйх хүмүүс над руу тэгж бичиж ийлээ. Би бол хэнийгч энд хурж ирээд тарах бариа гэж хэлэхгүй байгаа. Яг хөдөлмөрөө шударгаар үнэлүүлээд олох мөнгөн арай гайгүй байгаа ч гэсэн энэ бол тийм ирээдүйтэй ажил биш. Тэгэхээр Америкт анх ирж байгаа хүмүүс тарак барья гэж бодож байгаа бол орхосоо өмнө ямар ч байсан эхлээд өөрийнхөө зорилгыг зөв тодорхойлоод эдийн хэмжээнд хүрсний дараа ийм зүйлийг зориод тэрэндээ хүрснийхаа дараа таракны ажлаа болоод дараа нь илүү мэдлэг боловсруулалт дэвшлүүлж оюуны ажил хийж явах зүйтэй гэж миний хувьд бол боддог. Тэгэхээр анханасаа л ер нь зогсоод өнгөрөх зогсоол гэд бодчих юм бол тэгээд яг комфорт зондоо орж байгаа тийм идэхгүй мэдрэмж төрөх юм бол ирээдүйд тавьсан зорилгоо бодоо тэгээд өөрийгөө хурцлаад явж хахад болох бах. За ямар ч байсан ачаа өгөөд дууслаа. Одоо гэрлүүгээ 40 минут гэжийн ярд руугаа зогсоод руугаа явахад би өнөөдөр өнөөдөр эргүүлээд очиж аваагүй. Яагаад гэвэл сүүлийн үе жоохон амраггүй яваад байсан. Тэгээд энэ 7 хоног ядаж ч өнөөдөр 5 дахь өдөр гасан бүтэнсэн гэж хэвээр амарч байгаа. Нэг дахь өдөр ажилдаа гарах гэж бодож байна. За гэлээ гоё да. За тэгээд энэ 7 хоног иймэрхүү болж өнгөрлөө. Тэгээд бичлэг таалагдсан бол цааш нь олон хүмүүст шеэр хийж түгээгээрэй, лайк дараарай. Шинэ хүмүүс байх юм бол subscribe хийгээрэй. Баярлалаа. Дараагийн өнөгт уулзцгаая.